За тэгээд алтан шар зам маань үлзийтэй байх алтгай. Энийг харж байгаадаа бас их баяртай байна. Натацэг байгаараа. Казань хотод ирээд байна. За Казань хот маш том хот юм байна. За сая 231 мянга гэдэг 2017 оны тоолгоор хүний тоон өсөөд за Оросын холбооны улсын 6 дахь том хот болсон юм байна. За Казань хот бол эртний баялаг түүхтэй. Одоогийн Оросын холбооны нэгж улс. За бүгд найрамд Татарстан улсын нийслэл. За Казань хот бол Оросын холбооны улсын хотуудаас жуулчдыг хамгийн их татдаг юм байна. За энэ рейтингээр TripAdvisor гэдэг сайтаас гаргасан судалгаагаар хамгийн их хөгжиж байгаагаараа дэлхийд 8-д орсон юм байна. За Европт 3-д ороод байгаа юм байна. За Казанд хүн амын ихэнх нь орсоор ярьдаг. За татарууд нь татар хэлээр ярьдаг юм байна. 1005 онд Казань хотыг бий болсон гэж үздэг. За энд бас нэг сонин түүх байгаа нь монголчуудын байлдан дагууллын үед 13-аас 14-р зууны үед монголчууд өөрийн байлдан дагуулсан газруудаа нэгтгэж Алтан орд гэд улсыг байгуулж ирсэн. За тэр үед Сибирь, Казахстан, Дундад Аз, Урал, Волги орчим, за Кавказ, хар далайн хойд хэсгийн улсуудаа нийлүүлээд хамгийн анхны нийслэлээ Волгийн Булгар буюу Булгар хот гэж тэр үед нэрлэлтэй байсан Казань нийслэл нь болж исэн байна. Монголын Алтан ордны. За 13-аас 14-р зууны Алтан ордны чухал худалдаа улс төрийн төв болсноор маш их хөгжсөн гэж үздэг. За Москва, Крим, Турк улсуудтай худалдаа намаа бас их хийж байсан юм байна. Екатерина хатан хаан Казанд лалын сүмүүдийг дахин бариулахаар тушаас нь маржааны лалын сүм байсан. За урд нь бол Оросууд эзлэн авангуудаа ерөөсө лалын шашныг хөгжүүлэхийг хориглоод татаруудыг маш их шахаж өөрийн үнэн алдартны сүмүүдэд барьж байсан шүү дээ. За 19-р зууны ихэнх үед 1-р Александр хаан Казаны их сургуулийг байгуулсан түүхтэй юм байна. За одоо энэ Казаны их сургууль бол маш нэртэй сургууль. Энэ Оросын дорн дахны судалгааны чухал төв болсон. За 1920 онд Казань татарын автономд зөвлөлт социалист бүгд найрамд улсын төв болсон. 1920-аас 30-ад оны хооронд хотын ихэнх лалын сүм хийдүүд устгаж өгөө болсон. За зөвлөлт холбоот улсын бусад хотуудын нэг найдлаа. За 1990-ад оны ихээр зөвлөлт холбоот улс Бутар улсны дараа Казань дахин татарын соёлын өв болж Татарстан улсын нийслэл гэдгээ бүрэн ёсоор хүлээн зөвшөөрүүлсэн юм байна.
За ингээд 2000 оноос эхлээд Казаны алтан үе эхэлж хотыг сэргэн босгож эхэлсэн. Түүхийн үнд зүйл болох Кремлийг дахин сэргээж барьсан. За хотын ихэнх түүхийн дурсгалт газруудыг сүйтгэсэн байсныг эргэж сэргээж усгасан. За 2005 онд Казань хот 1000 жилийн ойгоо тэмдэглэсэн. За яг энэ үеэр Казаны метро үйл ажиллагаагаа эхлүүлсэн юм байна. За Казань хот бол Оросын холбооны улсын томоохон соёлын төвүүдийн нэг. Яах аргагүй мөн. За Орос болон татар үндэстэнүүдийн соёлын өвөг шингээсэн хот. За ЮНЕСКОгийн дэмжлэгтэйгээр Казань дэлхийн соёлын институт бий болсон юм байна. Казаны Кремль бол маш том талбайтай 1.8 км газар нутгийг ингээ хамарсан одоо бэхлэлт маягийн хот юм байна. За энэ бэхлэлтэнд бүр 1236 онд Монголын Бат хааны үед одоо энэ Казаны Булгар гэдэг үндэстнүүд анх энэ бэхлэлтийг үүсгэн байгуулад за тэрнээс хойш одоо Оросын Иван Грозны ирж энэ хотыг эзэлснээс хойш 1554 оноос эхлээд энэ Казаны Кремлийг байгуулж эхэлсэн юм байна. За энэ Казаны Кремль бол дотроо одоо өдөржингөө яваад ч үзэж болохгүй их үзмэртэй гэж. За тэгээ бүгдээрээ энэ хотоор Кремлийг сайхан үзэж сонирхоо одоо өнөөдөр. Казаны Кремлийг дэлхийн соёлын үед албан ёсоор 2000 онд бүрдгэсэн. 10-аас 16 дугаар зууны үед баригдсан 15 га газрыг хамарсан. За 13 цамхагтай 2 хаалгатай. За зарим цамхаг нь 58 м хүртэл өндөртэй юм байна. За энэ Кремлийн ханы өндөр нь 8-аас 12 м, 12-оос 14 дугаар зууны үед Булгарын бэхлэлт нэртэй байсан юм байна. За 13 дугаар зууны дунд үеэс 15 дугаар зууны ихэнх үе болтол тус бэхлэлтэнд Казаны улсын буюу Алтан ордны мэдэлд байсан. За энэ Казань хот бол үнэхээр жуулчдын хот юм байна. За энэ 2015 оны байдлаар Казань хотод 2.1 сая хүмүүс ирж энэ Казань хотыг үзсэн юм байна. За энэ одоо ингэж харж хат битүү жуулчид. За энэ бэхлэгэн дээр нь гарч ирлээ энэ хэрэмний. За энэ хэрэмнээс ингэж харахад бол яг одоо нэг канон юм дээр гардаг байсан шиг яг энэгээр ингэж тэр дайснуудыг хараад ч юм уу те гадны хүмүүсийг ингэж хамгаалаад өөртөө энэ ч ингэж зогсож исэн болов уу гэж сэтгэл төрхөөр энэ нарийнхан ингэ хүний толгойл нэг хальт харагдахаар ийм одоо эртнийхээ энэ чулуугаараа ингэж байж байна. Татарууд бол ерөнхийдөө ислам шашинтай байсан мэлээ. За 1554 оноос эхлээд Оросын энэ Кремлийг эзэлж аваад тэрнээс хойш өөрсдөө 1569 оноос эхлээд хүмүүсийг Оросоос авчирч энэ Кремлийг өөрсдөө барьж байгуулсан юм мэлээ. За тэгэхдээ бол одоо энд христиан шашныг хөгжүүлээд за энд христиан шашны сүмүүдийг байгуулсан түүхтэй юм байна. Тэр Иван Грозны тухайн үед тушаал гаргаад 7000 орсуудыг авчирч энчээ байрлуулад за татаруудыг бол ерөөсөө энэ хэрмэнд ойртуулахгүй хэрмнээс хол за энэ Казань гэдэг голоос цаашаага энэ хэрмнээс цаашаа 30 милээс нааш ерөөсөө татаруудыг ойртуулахгүй байсаар байгаа. За тэр маягаар орсуудыг авчир суушуулад ерөнхийдөө Оросын мэдл 1569 оноос эхэлж орж ирсэн түүхтэй юм байна. За тэгээд орсууд эзэж авснаар энэ доторх энэ хэрмийн дотор талыг бол маш их гоё янзаж бас дотор нь өшөө их жил болгон янзаж юм хийсээр байгаа их гоё болгосон түүхтэй гэж бичсэн байна. За энд ингээд Кремлевский сувениры гэдэг яг энэ бэхлэлтийн доогуур ийм олон павильонууд ажилтдаг юм байна. За одоохондоо яг 5 сарын сүүлч болоогүй 6 сарын ихээр бол бүгд онгорхоо байдаг гэж байна. За энэ хаваар дотор нь орж үзэхэд дандаа нөгөө татар үндэсний хувцснууд за дээрэс нь бэлэг дурсгалын холбогдлолтой тавгнууд за тиймэрхүү зарж байд юм байна. За жуулчид бол энэ нэгээр ороод онгоцны дэлгэрүүдээр юм хүмүүс аваад явж байд юм байна. За Кремль дотор 13 цамхаг Благовещенскийн сүм, Дмитрий Славонскийн сүм, Киприана ба Иустины сүм, Спасскийн сүм гэх мэт түүхийн олон дурсгал газрууд байд юм байна. 1920-с 1930 онуудад шашны урсгалуудтай зөвлөлт засаг их тэмцэж эхэлснээр Казаны Кремль дотор байдаг олон сүм хийдийн хонх за цамхгуудыг эрдэн сүйтгэж байсан байна. За 92-нд Татарстан улс байгуулагдсанаар Казаны Кремль ерөнхийлөгчийн ордон байх болсон.
За энэ цагаас эхлэн эртний Кремлийг сэргэн босгох ажил эрчимтэй явагдаж эхэлсэн юм байна. Энэ арга тийш авах шокттой хүн дээгүүр нэг юм авч нөмрөх юм биш үү? За энэ сүм дотроо энэ яг энэ сүмийн дуураалын хийсэн макетны хажуу зогсож байна. За энэ сүмийг 2005 онд эртний архитектурын дуураалгаж хийсэн сүм юм байна. За энэ бол ислам үндэстэнгийн шашны одоо сүм гэж ойлгох юм байна. За исламчуудын ордог сүм юм байна. За дотроо битүү гандаг чулуунтай маш үзэсгэлэнтэй сүм байна. За одоо бид нар ингээд дээшээ туристуудад зориулсан балкон байна. Тийшээ гарч үзье. За Казаны Кремль дотор байдаг тэр Күүр Шарифийн лалын сүм бол одоо хамгийн их хүн ирж үздэг газруудын нэг. За Күүр Шариф сүмд 1700 хүн нэг дор багтаж мөргөл үлдэх боломжтой сүм юм бэ. Гранит, мрамор гэдэг гантик чулуунуудаар баригдсан. За энэ анхны сүмийг бол 16 дахь зууны үед барьж байсан. 1552 онд Күүр Шариф хэмээх санварт нь өөрийн шавь нарынхаа хамт сүмийг Иван Грозныгийн бослогын үеэр хамгаалж байгаад нас барсан. Тэгээд түүний дурсгал зориулж Күүр Шариф гэж нэрлэсэн юм байна. За энэ Күүр Шарифийн сүмийг 2005 онд нэгтгэхэд одоо маш том баяр болж одоо муслимын шашинтай 1000 гаруй хүн залбирал үйлдэж баяраа тэмдэглэж ирсэн юм байна. За энэ сүмийн гадна талаас дотор талд нь орж үзсэн маш их тансаг сүм. Энэ Күүр Шариф гэдэг сүм нь татарын үндэсний чухал бэлэг тэмдэг болсон байгууламж болсон юм байна. Хүмүүс ер нь энэ Күүр Шарифийн сүмийг Казаны архитектурын тулгын чулуу болсон гол бүтээл болсон гэж үздэг юм байна. Бүгд найрамдах Татарстан улсын ерөнхийлөгч Шамеев гэдэг хүний гаргасан одоо тогтоол байна. За энэ тогтоол дээр болохоор зэрэг одоо Казаны Кремлийг цаашид хөгжүүлж хамгаалахад энэ концепцийг үргэлж цааш ингэж явуулахын тулд Күүр Шариф гэдэг сүмийг тухайн үед хэн байсан шигээр байгуулсан гэж сая дотор нь бичсэн байсан. Ингээд байгуулах шийдвэр гаргасныг энд ингээд тэмдэглэж өнгөрүүлсэн юм байна. 18 дахь зууны үед байсан юм шигээр ингэж гоё байгуулж одоо энэ зуурчд зориулаад хүмүүст үзэх зориулаад энэ сайхан сүм байгуулсан юм байна. За яг нөө Оросууд Иван Грозны ирээд 1556-аас 62 онд байгуулсан. За үнэн алдаршны сүм. За энэ үнэн алдаршны сүмд нь болохоор мэдээж Орос үндэстнүүд голдуу энд орж ирж залбирч бууж мөрөгдөг газар юм байна. Ер нь энэтэй холбогдуулаад хэлэхэд энэ Казань хотод нийт 115 үндэстэн ястан амьдардаг олон үндэстэн ясны хот юм байна бас. Тэндээс болохоор гол нь сая 231 мянгаас ч одоо 554 мянган орсууд, 548 мянган татарууд амьдардаг. За бусд нь жижиг үндэстнүүд, за чуваашууд, украинууд, за тэгээ бусад жижиг үндэстнүүдээс бүрдсэн байт юм билээ. За энэ Казаны Кремль дотроо за энэ бүгд найрамдах Оросын холбооны улсын бүгд найрамдах Татарстан улсын ерөнхийлөгчийн ордон энэ дотор байд юм. За энэ Казань хот чинь мэдээж Татарстаны нийслэл шүү дээ. За тэгээд энэ ерөнхийлөгчийн ордон маш гоёмсог. За энэ гадна хашаа машаа одоо нэг малазад явж байхад нэг юм алтан шармал хашаа машаатай байдгийг айгүй том гоё сүртэй том ордон байд юм байна. Татарстан улсын түүхэн музей тэнд байж байна. За өнөөдөр бол музей өдөр юм байлээ. Энэ бүх музейнүүд нь өнөөдөр шөнө хүртэл ажиллана гэж байсан. Эртний нөгөө тэр бэхлэлтний зарим хэсэг нь ингээ үлдсэн. Тэрийг ингээ дээрээс нь ингээ хамгаалаад тавьсан юм байна. Казаны Кремль дотор байдаг одоо маш том түүхийн дурсгалт газар гэж хэлж болох. Баашна Сүмбикэ гэж байгаа. Улаан бүрэн тоосхон барилга байгаа. За энэ бол Казаны Кремль доторх одоо хамгийн алдартай дурсгалт газруудын нэг. Кремлийн архитектурын ансамбл багтах тус цамхаг нь Казаны хамгийн өндөр барилга тооцогддог байсан. Тэр үедээ налуу цамхаг гэж нэрлэж байсан. За 20 дугаар зууны ихэнх үед барилга 194 см хазаасан юм байна. Тэгээ 1930-аас 90 оны хооронд тэгшин болохын тулд одоо маш их олон янзыг хэрэгэлсэн боловч хазгаа хэвээрээ үлдсэн түүхтэй гэвч дахиж нэмж хазаагаагүй юм байна. За энэ бол дэлхийн 40 унж байгаа байсангийн жагсаалтад ордог юм байна. За Эрдэмтэд 17-аас 18 дугаар зууны баригдсан гэж үздэг боловч зарим эрдэмтэд нь болохоор 1552 оноос өмнө одоо Оросуудын ирэхээс өмнө 16 дугаар зууны үед баригдсан гэж үздэг юм байна. Жишээ нь одоо энэ Казаны Кремлийг үүсгэн байгуулж за энэ Кремлийн зохиосон одоо архитектор гэж хэлнэ лээ. За тэр хоёр хүмүүс зориулсан хөшөө юм байна. Тэр цаана харагдаж байгаа том спортын ордон
За тэнд нэг бөөрх юм байлаа. Тэрэн дээр бид нар одоо өнөөдөр очиж үзнэ ямар юм байгаа тэр нэг гоё бас байрлал харагдаад илээ. Ерөнхийдөө энүүгээр тэр 18 дугаар зууны үеийн гоё архитектурын байшингууд нь энүүгээр байна. За тэрийн Казанка голын цаатлаараа болохоор орчин үеийн өндөр байшингууд нь байдаг юм байна. За тэр байшингууд дотроос бол тэр нэг өндөр харагдаж байгаа 85 м өндөртэй хамгийн том өндөр байшингуудын нэг банк байдаг гэсэн. За нэг 100-аад метр өндөртэй тийм хороол барьсан гэсэн. Ерөнхийдөө бол барилга байшин сүүлийн одоо байшингуудаар бол хот улам өргөжинд hirж байгаа юм байлээ. За 2020 он хүртэл энэ хот бол өшөө хотынхаа гадагшаага өргөжинд хэлнэ гэж бичсэн байлээ. За спортын хувьд бол маш их өндөр хөгжсөн байлээ. За одоо жишээлбэл спортын янз янзын том ордонгууд айгүйх байгуулагдсан. За түүнд том бассейнууд байна. За дээрэс нь одоо 2017-аас 2018 онд дэлхийн хөл бөмбөгийн тэмцээний хэсэг бас энд явагдах юм байлээ саннаас нэрээ. За Казаны их сургууль бол нэртэй их сургууль. За Казаны их сургуульд бол Лев Николаевич Толстой, за Владимир Ильич Ленин сурж исэн юм байлээ шүү нэрээ. За ер нь Оросын албаны улс сүүлийн үед бол аялал жуулчлалаа их хөгжүүлэхэд их анхаарал тавьж ерөнхийдөө бол одоо хүмүүсийг жуулчдыг татахын тулд одоо хотод улам гоё болгож байгаагийн нэг илэрлэл нь энэ одоо энэ Казань хот байна. За Казань хот бол миний одоо сая явсан хотуудаас бол Москва хүрэх замд бол хамгийн гоё хот нь байлаа. Казанка голын чинь гол нь болохоор алдарт Волга мөрөнтэй нийлдэг. Ер нь энэ Оросын хотууд том алдартай голуудынхаа эргээр ингээд байгуулсан болохоор ер нь маш үзэсгэлэнтэй юм. За би одоо та нар чухам яаж байгаа юм бэ? Миний хувьд бол одоо энэ Оросын холбооны улсуудыг би урд нь ийм гоё хотууд байдаг гэж үндэ бодож ирсэнгүй. Зөвхөн одоо Москвад очиод хаяа нэг хэд хончод явахдаа ганц хоёр дэлгүүр хэсэл явдаг байлаа. Гэхдээ би бол одоо энд Оросын хотуудаар ингэж аялж Оросын хотуудыг одоо өөртөө нээж байгаадаа маш их баярлж аваа. За та бүхэн бас надтай хамт байгаад ингээд Орос орныг өвдөж сонирхоороо цаашдаа. За Казань хотын хавга авчлаа эндээс. За энэ дотроо ингээд Казань гэж бичсэн. За энэ дээр юу вэ? Одоо самар юм уу юу харгүй юм уу? Ямар ч гэсэн одоо явсан хот болгоныхоо ийм хавгийг би цуглуулдаг хобби да. Я электриком работаю. Би танаа башкируудын амьдралын төвшин их сайн гэж сонссон. Дунд цалин 33,000 рубль. Таны амьдрал дээр нь цалин чи хүрдгүү гэж асуухад. За амьдрал маань сайн, цалин маань хүрдэг, сэтгэл хангалуун байдаг, гомдлох юм байхгүй гэд инээж одоо хэлсэн. За эхнэр нь хүүхдээ хараад гэртээ суудаг, Кремлийг үзэж амарч яваа хоёр. За Мари үндэстэн хүмүүс. Мари. Да, я Мари. Старый рояль, мне поверь, старый рояль. Когда этих клавиш коснется рука, тогда... За мэдээж асар их 1000 гаруй жилийн түүхтэй хот гэдгээр олон тооны музей байгаа. За энд 34 улсын чанартай музей, нэлээд олон хувийн болон нийтийн одоо уран зургийн галерей. За тэн дотроос хамгийн нэртэй Татарстан улсын үндэсний музей юм аа. За тус музей нь 1894 онд анх байгуулагдаж байсан. За мөн Казаны Кремльд улсын Эрмитажийн салбар болох Эрмитаж Казань байд юм байна. За мөн олон 10 номын сан байдаг. Татарстаны улсын номын санд 3 сая ном байд юм байна. Ер нь орсуудыг номгүйгээр төсөөлөхэд маш бэрх. За метрон гэхэд л бүгд л их ном барьсан сууж байдаг. Театрууд бол 9 байд юм байна. За эндээс 3 академик театр байд юм байна. Бас циркээр Казань хот маш алдартай. За мөн Казаны кино студиэр их алдартай. 90-ад онд бол Оросын кинонуудаар Казаны кино студид үйлдвэрлэв гэж гардаг байсан. За циркийн барилга нь дэлхийн хамгийн гоё барилга, архитектуртайгаар алдартай юм байна. За боловсрол шинжлэх ухаан бол мэдээж маш өндөр хөгжсөн. 44 институт, их сургууль, бусад хотуудын салбар 19 сургууль. За хотод мөн 140 мянгаас дээш оюутан сурч амьдарч байгаа юм байна. За 1804 онд байгуулагдсан Казаны их сургууль нь хамгийн анхны сургуулиудын нэг. Санкт-Петербургийн болон Москвагийн их сургуулийн дараа одоо 3-т ордог Оросын том сургууль. За Казаны Кремлийг үзчихэд одоо бид нар энд нэг ийм
өөрийнхөө байшин тэндээс харагдаад ирсэн. Тэгээд энд Google-аар харсан чинь гэр бүлийн төв гэдэг байж энэ центр сэмигээд Казанка голын эргээр ийм амралтын бүсүүд байдаг юм байна. Хүмүүс суугаад тэгээд энэ барилга нь архитектурын хувьд бол их гоё барилга байна. Өнөөдөр айгүй олон хурим болж байгаа гэж байна. За ер нь бол гэр бүлийн хүмүүс цугладаг хурим хийсэн хүмүүс энэгээр ирж зураг мурга авч зугаалдаг газар юм уу гэж ойлголоо. За ингээд бүгдээ тийш яваад үзье. Одоо энэ хаягийн газар бол маш үзэсгэлэнтэй гоё. За тэр барилга бол үнэхээр гоё харагдаж байна. За гэр бүлийн төвийнх нь урд энэ дандаа мотоциклтай залуучууд харагддаг байна. За сая би энд нэг хүнээс асуусан чинь энэ нэг үзэсгэлэн болж байгаа гинөө. Одоо мотоциклтай залуучууд байгаад байна. Нэг хаалгаар нь бол хурмын үйл ажиллагаа явагддаг юм. Нөгөө хаалгаар нь болохоор энэ байшингийн хамгийн дээдлэлд нь гарч хотыг харж сонирхож болдог юм байна. Тэгээ одоо бид нар нэг хүн 100 рублээр ордог юм бэ. За нэг гэр бүлийн төвийнхаа хамгийн дээд давхарт нь гарсан 9 давхар байшин байна. За тэгээд эндээс харахад бол хот угаасаа алхан дээр тавьсан шиг харагдаж байна. За тэр хэсэгт бол алдарт Волга мөрөн байна. Казанка гэдэг голтойгоо нийлдэг хэсэг нь тэргээр харагдаж байна. За хот бол ерөөсөө энэ голынхаа хоёр талаар за түрүүн бид голын нөгөө талд нь 18 дахь зууны үеийн байшингууд байсан газруудаар нь яваад ирсэн. За одоо энэ талдаа болохоор ерөнхийдөө орчин үеийн хотууд нь сөндөрлж байгаа юм байна. Ер нь энэ Оросын хотууд дандаа нэг ийм төврөөгөө нэг бөөгнөрл ерөөсөө байхгүй. Хот нь ингээд их зохион байгуулалт сайтай баригдсан байдаг юм байна. За ер нь Казань хотын хувьд бол ерөнхийдөө бас яг тийм харагдаж байна. Хотын дундуур усж байгаа Казанка голын эргүүдээр нь зарим газар ингээд ис сасгаж өгөөд хүмүүс ирээд ингээд наран чард хэвтгэхэд зориулсан пляжуудыг наран шаргалын газруудыг барьсан харагдаж байна зарим эргээр нь. За хүмүүс ингээд энэ мөнгийг ингээд гасаа авах. Ингээд гоочдод энэ яс дуурайхад ингээд гоож ирчих. Тэр хурм хийж байгаа хүмүүстээ ер нь голдоо зориулж ядч чагаал хүсчих. Энд чинь ингэж мөнгө яах юм. Много денег. За энэ доороос нь харахад ийм өндөр байшин дээр бид нар сая нөгөө хурм болж байгаа гэж шатаар яваад бүр яг хөл тасарч унлаа. Хүмүүстээ дээр гараад үзүүлэл арай сонирхолтой байх гэд дээр нь гарсан ч яста. Айгүй өндөр байшин руу гарсан юм шүү дээ. Одоо ингээ бууж ирээ харсан чи. Лифт нь ажиллахгүй. Явган гарлаа шүү дээ. Казань, ты с надеждой и верой мира над землей желаешь всем. За одоо Казань хотод орооны 6 цаг өнгөрч байна. За Улаанбаатарт одоо 11 цаг өнгөрч байгаа. 5 цагийн зөрүүтэй яг Москватай ижилхэн жуучдад зориулсан Арбатын гудамж буюу Бауманы гудамжид ирсэн байж байна. Бауманы гудамж нь Казаны зүрх болсон. За гол гудамжны нэг. За Бауманы гудамж нь бол 1731-ээс 56 оны хооронд Благовещенскийн сүм баригдсны дараа Благовещенская гэдэг нэртэй байсан. 1930 онд зөөл засаг гарсны дараагаар Оросын хөвсгч Николай Бауман Казань хотод төрсөн болохоор түүний нэрээр Бауман болгож өөрчилсөн байна. За энэ гудамж Кремлээс эхлээд хотын төв талбай болох Түүхий талбай хүртэл нэлээд урт. За энэ гудамж нь 15 дахь зууны үеэс эхлэн оршин тогтносоор байгаа юм байна. За Бауманы гудамж нь худалдааны гол гудамж байсан байна. Казанский Хот гэд Казаны муур гэд энийг бол их түүхтэй юм билээ. Нөгөө Оросын 2 дугаар Екатерина хаан Казань хотод ирэхэд нь маш их хэмжээний хулган байсан гэсэн. Тэгээд харчаад албаар энд олон муурнууд оруулж ирээд тэгээд тэр хулгануудыг байх болгосон түүхтэй. Тэгээд тэр зориулаад ийм Казанский Хот гэдэг хөшөө энд бий болгосон юм байлээ. Энд ирж хүмүүс их зураг мургаад аруулдаг юм байлээ. Би ч гэсэн бас нэг зургийг аруулчихъя. Та бүхэн харж байгаа энэ гудамж одоо битүү дуу хуур кафенууд хоолны газрууд за дээр нь битүү жуулчд байгааг харж байгаа. Одоо ингээд 5 сарын сүүлч болоод жуулчдын
яг пик сезон эхэлсэн байгаа юм байна. За энэ хүүхдүүдийн суугаад байгаа сүхт хэрэг бол бас л нөгөө Екатерина 2-ын Казань хотод ирэхдээ яг энэ сүхт хэрэгээр исэн. За яг нэг иймэрхүү сүхт хэрэгээр исэн гэдэг. Тэгээ тэрэн зориулж ийм сүхт хэрэгийг за энэ Арбатын гудамжинд Баумны гудамжинд байрлуулсан юм байлээ. Хийц мэт бол их гоё юм биш. Дийлэх бабушка, любимый дочки гэдэг. Хайртай охиндоо мөхөндөө гэсэн ямар хөөрхөн. Любимый внучки гэсэн. Хүмүүсийг одоо оруулаад янз янзын ороод нэг сайхан цагаа өнгөрөөчхөр хоолны газрууд бэлэгд орсон дэлгүүрүүд дээр л дүүрэн байна. Москвагийн Арбатын гудамжчид ийм том байдаг үлээгүй лээ. Ямар ч байсан ийм том байдаг шиг санагдаад энэ бол нэлээд том юм байна. Казань хотод ирээд нэг ажигласан юм одоо Сибирийн бас хотууд дотроо явхад зам мам нь их муухай байсан. Энд бол зам мам нь янзын гоё. Ерөнхийдөө их хөвгөлтэй хот гэдэг нь шууд харагдчихжээ. За энд нэг залууд болоод дунд урдаа зөндөө мөнгө цуглуулсан байх шүү. У ночного огня я тебе подарил половинку себя. Энд хараа Макдоналдс хүртэл байна. 24 цагийн ажилт юм байна. Тэгэхээр энд бол ерөөсө шинжэнгөө хүн тасардгүй гэсэн үг. Энэ хойдолд ингээд бид залуучууд Макдоналдс хоол идэж сууж байна. Өөрөөс харагчдаа зураг авах юм шиг байна. Татнуудтай зураг авах гэж байна. За энэ улсын банк гэдэг нэг дээр үеийнхээ государственный банк гэвчсэн. Барилга нь бол өстой дээр үеийн барилга юм шиг нэг гоё барилга байна. Тэ. За энд юу вэ? Энэ баахан хүмүүс юу вэ? Энэ химэл үү биш үү? Дотор хүн байгаа юм байна. Дотор хүн ороод ийм хууцнаар өмсчихэд хүмүүсттэй зураг авах юм байна л та. За тэрийг басах юм бол яах юм бол мөнгө авах юм. За нэг ингээд баахан хүмүүсээс асуулгаад 100 рубль аваад. Examination of my cartoons, animation, my elimination of narration. За энэ хавийн газар тэр арт үзэлтэй сүм. За энэ дээр нь Петр Шаляпин гэдэг Оросын нэртэй дуурийн дуучинд зориулсан юм хөшөө. За ард нь энэ Шаляпины нэртэй бас зочдууд байд юм байна. За энэ дээр мөнгө төлөөд орж болдго юм байна. За энд бол хонхон ажиллахаа болцсон юм байна. Цаашаа явбал тэр сүмд нь хонхон ажиллаж байгаа юм байна л да. За дээшаагаар мөнгө төлөөд орвол дээр гараад дээрээс харж болдог гэж байна. Энэ гэхдээ нэг айгүй гоё 1900-д үед барьсан байна л да. Барилга бол яг архитектурын хувьд бол их гоё барилга байна. Ер нь энэ Казань хотод 350-аад хөшөө дурсгалууд за төрөл бүрийн одоо исламын болон үнэн алдаршны шашны сүмүүд ихэд л одоо өчнөөнөрөө байдаг юм байна. Би одоо тэр нөгөө юу үзэж болох уу гэдэг Google дээр харсан чинь за тэр болгоныг бол үзэж үнэндээ барахгүй юм байна. За өнөөдрийн хувьд бол би одоо Казаны Кремль гэж алдарт бэхлэлт за тэр бэхлэлтийг өнөөдөр үзэж сонирхсан бид нар бүгдээрээ за тэгээд дээрэс нь энэ Баумны гудамжийг өнөөдөр үзээд л бүтэн өдөр өнгөрчлөө. За та бүхэн энэ сайхан одоо татар улсын нийслэл Казань хотод заавал ирээрэй гэж би бол хэлмээр байна. Үнэхээр нэг Европын хотод очсон юм шиг сэтгэл төрлөө. Хот нь маш цэвэрхэн одоо гоё. За дээрэс нь Волг мөрний ирэг дээр Казанка гэдэг голын ирэг дээр оршдог. Тийм хот байна. За маргааш хаагур яхаг хэлж мэдгүй. За маргааш уулзлаа түр баяртай. Урд нь би Казаныг бол гинт хэргийн хот гэж сонсч байсан. За энэ нь бол юутай холбоотой гэхээр 1980-аас 90 оны турш одоо маш олон гинт хэргийн группировкуд байдаг гэсэн гэж сонсогддог байсан. За тэгээд 87 онд залуусын аюултай тоглоом гэдэг кино хүртэл
хийгдэж байсан. За гэвч 2002 оноос хойш гинт хэргийн бүлэглүүд баригдаад харьцангуй 50 хот болсон юм байна. Гэхдээ 2010 он гэхэд Казань хотод 82 хүн амны хэрэг 1488 хар тамхитай холбоотой хэрэг гарч байсан. Татарстаны засаг захиргаа маш их арга хэмжээ авч сүүлийн үед гэмт хэргийн бууруулсан тоо баримт байгаа юм байна. За тэгээд 2013 онд залуучуудын спортын наадам болсон. Өнөр сад гэж ярьдаг. Түүнээс хойш бол ер нь одоо харьцангуй гэмт хэрэг бол багассан юм байна. Мира над землей желаешь всем. Зард Казань хотын бахархал болсон арена гэдэг хөл бөмбөгийн стадионд орж ирээд доторхон сонирхох гээд явж байна. Тут билеты где продаются? Например, билеты вообще в основном покупают на сайтах. За билетээ болохоор дандаа сайтаар захиалаад авчдаг юм байна. Да. За энд яг энэ хаалгаар бол балишкууд ордог юм байна. Зөвхөн одоо VIP хүмүүс ч одоо ерөнхийлөгч ч юм уу те урилгаар ирсэн хүмүүс ордог юм байна. За өнөөдөр бүтэн сая өдөр байсан болохоор хамгийн сонирхолтой нь ажилтгүй юм байна. Ер нь энэ гэхдээ одоо нөгөө хөл бөмбөгийн стадион гэдэг утгаараа байнгын ажиллагаатай байдгүй. За энэ Казань хотын өөрийнх нь Өрбин гэдэг баг энд одоо тоглолтоо хийхдээ заримдаа наан ирж одоо бэлтгэл сургуулаа хийд юм байна. Рубин. За Өрбин гэдэг одоо энэ өөрийнх нь хотын одоо командын хөл бөмбөгийн багийнх нь энэ хувцсны өрөө нь юм байна. За энэ ингээд тамирчид зориулсан юм жакузи хүртэл байдаг юм байна. Энэ угаалгын өрөө. За ерөнхийдөө энэ стадионыг 2010 оноос эхлээд 3 он хүртэл 3 жилийн хугацаанд барьж байгуулсан. За анх тэр 2010 онд энэ стадионыг барих суурийн тавхад нь Владимир Владимирович Путин ирж нээлтэнд нь оролцохдоо 2018 оны одоо дэлхийн хөл бөмбөгийн аврах шалгуур тэмцээнийг Оросын холбооны улсад байгуулахад энэ стадионы үүрэг маш их байх ёстой. За тэр эрхийг авахын төлөө бид нар энэ стадионыг барьж байгаамаа гэж анх хэлжсэн. Одоо яг тэрвээр нь болоод одоо ингээд энэ стадион дотор дэлхийн хөл бөмбөгийн аврах шалгуур 2018 оны тэмцээний хэд хэдэн тоглолт нь болох юм байна. Здесь учись. За энд одоо гутлаа цэвэрлэдэг юм байна. Тамирчид орж ирээд. Вау! Вау! Вот это да! Ну, вообще красота какая! За энэ ястаа үнэн гоё юм бэ. Энд ирж хөл бөмбөг үзмээр санагдчихлаа. Өдөрчдөөс ямар аврах том юм бэ. Я горжусь, что в ней родился с детства. Дээдлэн онгорхоо. За хэрвээ хүтэн бороо орох юм бол энэ ингээд доошогоо ингээд чигийг сорж авдаг системтэй. Ер нь 30 гаруй тийм агрегатууд энэ дотор байд юм байна. За энэ дээгүүр ингээд хамаагүй явж болохгүй гэж байна. За гэхдээ энийг би ингээд хиймэл юм байх гэсэн чинь өвс нь яг ингээд янзалцсан яг жинхэнэ ургасан өвс юм байна. 30 гаруй агрегатууд одоо ажилтдаг юм байна энэ дээр. Тэгээд доороос нь үлээгээд халуун болгоод юуг нь чийг нь өөртөө шингээж авдаг. За энэ дээдл нь бол онгорхоо гэсэн. За энд болохоор 45 мянган хүмүүс нэг дор сууж одоо хөл бөмбөгийн тэмцээн үзэх боломжтой. За энэ дор бол бүхэл бүтэн хот ажилтдаг юм байна. За 30 метрийн гүнд одоо бүх турба, мурба, за одоо сантехникийн бүх юмнуудлын дор бүхэл бүтэн хот ажиллаж идэг гэж байна. За энэ сандал дээр хөл бөмбөгийн багийн одоо запас гэж ярьдаг шүү дээ, тэ. Запасны одоо хүмүүс за дээрэс нь төргөн тусламж дасгалжуулагч нар суудаг сандал. Энэ сандал дээр ерөнхийлөгч за тэгээ засгийн газрын гишүүд суудаг юм байна. За энэ когда-то, наверное, это сидел Владимир Владимирович Путин, да? За энд бол хамгийн том зочид хэрэглэгчд нь сууж хөл бөмбөг үздэг юм байна. За яг эндээс бол талбай одод үнэн гоё харагдчихна. Дээрээс проектынд бол тендерт нь Английн Populous гэдэг компани ялаа. За тэр компани барьсан юм байна. За ингээд 10-аас 13 онд бол өдөр болгон ажиллахдаа 3000 гаруй ажилчид өдөр шөнөгүй ажилласан юм байна.
Тэгжээж 13 онд барьд болсон. За энэ стадион барьснаас хойш 14 онд бол Оросын хөл бөмбөгийн аврах шалралт тэмцээн болсон юм. За тэр тэмцээн дээр болохоор Оросын одоо та бүгд мэдээж Локомотив гэдэг нэг нэртэй баг байдаг. За тэр Локомотив гэдэг багтаа одоо энэ яг Казань хотын өөрийнх нь Урбин гэдэг баг тоглоод нэг харьцаагаар хин хожоог дуусчихсан юм байна. За 2015 онд болсон хамгийн сүүлийн одоо тэмцээн дээр болохоор Алдар ЦСКА багийг эдний Урбин гэдэг баг нь хожиж исэн юм байна. За ингээд 2018 онд энэ сайхан энэ гоё талбайд ирээд та бүхэн хөл бөмбөгийн тэмцээн үзэх юм бол Казань улс энүү хүнд байгаа шүү дээ. Казань Хот улс гэн бүгдээрээ ирээд энэ сайхан стадионд ирж хөл бөмбөг үзээсэй гэж бодоод би өнөөдөр энд ирж та бүхэндээ энэ нэвтрүүлгийг зориулж та бүхэндээ энэ зургийг авсан юм аа. Где наши домашние команды рубли? За энэ стадион нугасаа 8 давхар юм байна. За хамгийн дээдлийн тэр шилэн харагдаад байгаа давхарт нь болохоор одоо хэвлэл мэдээллийнхэн зурагтынхан суудаг юм байна тэр шилтээд нь. За 4 давхарт бол одоо хитгэн өрөөдөж очидууд хүртэл нээсэн юм байна. За энэ миний энэ хойтолд болохоор ерөнхийлөгчийн энэ төр ордог одоо юу тийм тусгай өрөө байдгийн за тэр лөө бол оруулж үзүүлдэг юм байна. Тэнд нь одоо хоол ундаа идэж уугаад амраад тэмцээн үздэг тийм газар байдаг юм байна. Том зургтны тэр улаан цагаантай хэсэгт нь болохоор зэрэг одоо яг эдний нэг Урбин гэдэг багийнх нь фанатууд суудаг. Энэ одоо суудаа хүртэл ингээ хуваарлцсан байт юм байна л да. Одоо өөрийн багийн одоо хөгжөөнд дэмжигч энэ талдаа суун, баруун талдаа суун. За нөгөө талдаа болохоор хамаагүй пледүүдээ зардаг ч юм уу те. За тийм зохион байгуулалтаа барьсан юм байна. За хамгийн сонирхолтой мэдээлэл нь хөл бөмбөгийн стадион дотор дэлхийд анх удаа усан сэлтийн тэмцээний аврах шалралт тэмцээн болсон юм байна. За энэ 2015 онд болсон тэр усан сэлтийн тэмцээнийг зохион байгуулахын тулд 250 метрийн урттай бассейн байгуулад за тэр 14400 тэр бассейныгаа тойрсон суудал хийгээд за тэрнийг төр зургийн зохион байгуулалтаа бариад за тэгээд тэмцээнд дууссан гут тэрийг буцаагаад авсан юм байна. За тэгээд тэр тэмцээнд бол одоо Казань хотынхан маш их бахархдаг нь болохоор зэрэг дэлхийн 12 рекордыг эвдсэн юм байна. Тэр тэмцээн дээр анх удаага хийсэн тэр тэмцээн дээр нь. За би сая асуулаа энэ Урбин гэдэг баг нь тэгээд энэ чинь байнга дасгал сургуулаа хийдгүүгээд асуусан чинь тэд нар яг хөө энэ тэмцээн болохоос урдханд ирж хэд хоногийн дасгал сургууль хийдэг болохоос гол дасгал сургуулаа өөр ийм стадион хийдэг гэж нь ерөнхийдөө бол Казань хотод маш олон тооны стадионууд за дээр нь одоо сая яг энэ арена гэдэг стадионы хажуудад бүхэл бүтэн айгүй том тийм бассейн байсан. За спортын хот гэдгээр угаасаа Оросын холбооны улстай спортын энэ барилга байгууламжуудаар бол маш их алдартай хот юм байлээ. За энэ болохоор хэвлэл мэдээллийнхний зал байна. За энэгээр болохоор конференц залын балкон гэж тэр энэгээр ингээд конференц зал руу орд юм байна. Балконоос харж байгаа юм байна. За ямар нэгэн байдлаар 15 минутанд амжиж хоол идэж чадаагүй хүн бол энэ зурагтаар одоо тэмцээнийг үзэж болно гэж сая хөтөж хэллээ. За ерөнхийдөө бол тэмцээнийг тэндээс үзсэн дээр шүү дээ. За яах гэж энэ зурагтаар үзсэн юм бэ те яг хажууд нэр чинь. За хөл бөмбөгийн тэмцээний үеэр энэ талбай одоо яг энэ талдаа яг энэ эсрэг талд гарсан ийм одоо 15 минутын хөл бөмбөгийн завсарлагын үеэр хоолны одоо корт гэж байна. За энэ болохоор нэг хүнд ерөөсөө 8 секундэд үйлчлэхээр зохион байгуулагдсан гэж байна. За энэ дотор одоо ингээд ямар хоол байдгийг нь хүртэл энэ дээр ингээд бичсэн байна. Тэгэхээр одоо нэг хүнд 8 секундын хугацаанд хоолоо аваад гарна гэдэг бол өстой үнэхээр гайхалтай. Тэгээд 15 минутын хугацаанд чи хүн хэсэг амраа суугаад цаймагаа уугаад юм хүм яриа суух нь шүү дээ тий. За одоо энэ ихэд хинкалигээд одоо эдний үндэсний нэг манай Монгол бууд шиг. За энэ хоол нь ихэд 200 рубль юм байна. За боржом 100 рубль, кофе 50 рубль гэх юм уу те ингээ зөгийн бахта кофе. За энэ хачапури гэдэг эдний бас нэг үндэсний хоол. За энд интернетээс авсан билетээ энэ доор уншуулдаг юм байна. За энэ доор уншуулгууд тэрэ энэ хүн бэ хаалгаар ордог билет авсан бол оруулахгүй юм байна. Тэгэхээр зөв ямар ч хүмүүс энд очор үүсэх те одоо бинтэйгээ шихэлт асуудал гарахгүй нөгөө интернетээр авсан билетээ хэвлж аваад эндээ уншуулаад орчих нь шүү дээ. Тэгэхээр одоо нэг ийм маягаар юмыг хийвэл зөв үнэхээр гоё байд юм байна те. Ямар нэгэн одоо тийм очор асуудал ерөөсөө үүсэхгүй. Тэр пластик сандалнууд нь бол их их байна гэж би сая хэлсэн. За энэ болохоор яг жинхэнэ арьсан сандлууд байгаа. За энэ арьсан сандлууд нь болохоор арай нэг удаан сууж үзээд нөгөө плетийнхаа төлбөрөөс болоод янз янз. За энд бас мэдээч хэрэг маш их хөрөнгө оруулсан байна. 14.4 тэрбум рублийн хөрөнгөөр энэ
стадионыг барьж байгуулсан байна. За энэ стадионыг барьж байгуулахдаа бас газар хөдлөлтийн аюулаас урьдчилан сэргийлсэн. За 7-8 болон газар хөдлөлтөнд бол ерөөсөө ямар ч энэ стадион бол нурж унахааргүй байна. За хоёрдугаарт энэ олон үзэгчид суудаг энэ пластмассын сандлууд нь бол галт ерөөсөө шатдаггүй юм байна. За хэрвээ ингээд ямар нэгэн байгалийн гамшиг аюул болоод ингээд хүмүүсийг нүүлгэн шилжүүлэх болох юм бол 7 минутын дотор бүх хүмүүсийг эндээс гарах болцоотой тийм одоо асар том зохион байгуулалтыг энэ дотор хийж өгсөн юм байна. За энэ дотор бол маш тухтай. Суугаад ингээд хүмүүс хэвлэлийн энтер сууж яхад бол үнэхээр тухтай гоё зал байна. Сандал мандал ямар ч гоё. Юм үзээгүй юм шиг. За ерөнхийдөө энэ стадионы хэмжээ нь 3700 квадрат метр юм байна. Маш том стадион. За энэ стадион дотор нэг Казань улсын бэлэг тэмдэг болсон муур нь бас байж байна. За натаа хамтсаг байсан та бүхэндээ баярлалаа. За ямар ч үсэн энэ сайхан стадионд ирж одоо бидний хажууд байгаа Оросын холбооны улстай ирж энэ хөл бөмбөгийн тэмцээний хөл бөмбөгийн фанатууд ирж үзхийг хүсэх байх гэж бодлоо би. Би л одоо боломж болцоо бодвол энд ирж тэр хөл бөмбөгийн тэмцээнийг үзмээр санагдлаа. За ингээд бид Казань хотод алдарт Кремль, за гэр бүлийн ордон, хотын гол гудамж болох Бауманы гудамж, мөн Казаны арена гэдэг орчин үеийн хөл бөмбөгийн стадионоор орж сонирхлоо та бүхэнтэйгээ. За дараагийн нэвтрүүлгээр Москва хотод уулзъя. За маргааш өглөө эрт Москва хот руу бэлгэн жолоогоо зална. За баяртай үзэгчтэй. Одоо энийг харж байгаад бас их баяртай байна.